Засгийн газрын үйл ажиллагаа бүрэн эхэлснээс хойш 60 хоногийн дотор улсын хурлд өргөн мэдүүлнэ гэж заасны дагуу засгийн газрын 2016-аас 2020 онд хэрэгжүүлэх үйл ажиллагааны хөтөлбөр болон түүнийг хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөөний төслийг боловсруулахдаа төрийн захиргааны төв байгууллагын төлөөлөл бүхий ажлын хэсгийг байгуулан засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийн төслийг боловсрууллаа. Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр болон түүнийг хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөөний төслийг Монгол Ардын намын улсын хурлын сонгуульд баримтлан орж ард иргэдэд танилцуулсан мөрийн хөтөлбөр болон улсын хурлаас батлан гаргасан хөгжлийн бодлогын бусад баримт бичгүүдэд тулгуурласан болно. Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийн төсөл нь эдийн засгийн өндөрлийг даван туулах онцгой бодлого, эдийн засгийн тогтвортой өсөлтийг хангах бодлого, нийгмийн бодлого, байгаль орчин ногоон хөгжлийн бодлого, засаглалын бодлого гэсэн үндсэн 5 бүлэг 381 заалтаас бүрдэж байна. Хөтөлбөрийг эдийн засгийн бодлогын бүлэг нь эдийн засгийн өндөрлийг даван туулах хүрээнд авч хэрэгжүүлэх арга хэмжээ гэсэн 1-р үе шатны зорилтууд, эдийн засгийг эрчимжүүлж тогтвортой өсөлтийг хангах хүрээнд авч хэрэгжүүлэх арга хэмжээ гэсэн 2-р үе шатны зорилтоос бүрдсэн. Эхний үе шатанд эдийн засгийн засагт үүссэн хүндрэлийг богино хугацаанд тогтворжуулж, макро эдийн засгийн тэнцвэрийг хангах, эдийн засгийн бүтцийг төрөлжүүлж, түүхий эдийн үнээс хамаарлын байдлыг аажмаар бууруулах, төлбөрийн тэнцлийн эрсдлийг багасгах, өрийн дарамтыг зохистой хэлбэрээр зөөлрүүлж, эдийн засгийн дархлааг сайжруулах бодлогыг хэрэгжүүлэхээр төлөвлөж байна. 2-р үе шатанд тогтворжиж байгаа макро эдийн засгийн орчныг улам бэхжүүлж, цаашдын тогтвортой өсөлтийн суурийг хангаж, эдийн засгийг эрчимжүүлэх, үйл ажиллагааны хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд шаардлагатай хөрөнгө санхүүгийн эх үүсвэрийг бүрдүүлж, тавьсан зорилтоо бүрэн хэрэгжүүлэх, таатай орчин нөхцөлийг бүрдүүлэх бодлого хэрэгжүүлнэ. Хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлж, хувийн хөвшлөлтөд дэмжин, эдийн засгад итгэх явдал нь манай засгийн газрын гол зорилтын нэг байх болно. Ажлын хэсгийн боловсруулсан хөтөлбөрийн төслийг Монгол Улсын Засгийн газрын 8-р сарын 17-ны өдрийн ээлжид хуралдаанаар болон 8-р сарын 23-ны өдрийн ээлжид бус өргөтгсөн хуралдаанаар тус тус хэлэлцээд Засгийн газрын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөрийг батлах тухай Улсын хурлын тогтоолын төслийг Улсын хурлд өргөн бариад байна. Монгол Улсын Засгийн газрын үйл ажиллагаа нь төрийн бодлын залгамж чанарыг дээдлэн ажиллах ёстой. Иймээс өмнөх жилүүдэд Улсын хурлаас тодорхойлон гаргасан дунд болон урт хугацааны хөгжлийн бодлого, салбарын хөгжлийн талаар төрөөс баримтлах бодлого, мастер төлөвлөгөө зэрэг баримт бичгээр нэгэн тодорхойлогдож хэрэгжиж ирсэн улс орны болон салбарын хөгжлийн бодлогыг хэрэгжүүлнэ. Монгол улс олон улсын байгууллагуудын өмнө гэрээ хэлэлцээрээр хүлээсэн үүргээ биелүүлэх, өмнөх жилүүдэд авч ашиглаж ирсэн зээлийн төлбөрийг гүйцэтгэх, мөн цаашид урт дунд хугацаанд хөгжлийн асуудлаар хамтран ажиллах үүргээ хэрэгжүүлэн ажиллах болно. Цаашид шинээр батлагдсан гарах улс орны дунд хугацааны хөгжлийн үндсэн баримт бичгүүд, салбарын мастер төлөвлөгөө, улсын хөрөнгө оруулалтын хөтөлбөр, засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр, өрийн удирдлагын стратеги зэрэг бодлогын баримт бичгүүд нь Монгол улсын тогтвортой хөгжлийн үзэл баримтлалын үзэл санаа, хэдийн зорилгыг хэрэгжүүлэхэд чиглэлсэн байх учиртай гэж бид үзэж байна. Хөдөө аж ахуйн салбарын хөгжилд анхаарлаа хандуулж, хот суурны орчимд эрчимцэн аж ахуйг хөгжүүлэх, логистик сүлжээг бий болгох, хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх, дэвшилтэт технологиг түлхүү нэвтрүүлэх замаар эдийн засгийн төрөлжилтийг гүнзгийрүүлж, гадаад зах зээлийн эрсдлээс шууд хамаарх хамаарлыг бууруулах болно. Монгол улсын эдийн засгийн нэг чухал үндэс болсон мал аж ахуй газар тариалангийн салбарыг дэмжих, малчин тариалангчдын өмнө тулгунтсан асуудлыг шийдвэрлэх зорилтоор Монгол малчин, Монгол мал, малжуулах хөтөлбөр, Хатрын 3-р аян, Эрүүл Монгол хүн, Махсууны 9-р аян зэрэг томоохон ажлуудыг зохион байгуулахар төлөвлөсөн. Эдийн засгийг төрөлжүүлэх өөр нэг боломж болох аж үйлдвэрийг хөгжүүлэхийн тулд төрөөс аж үйлдвэрийн талаар баримтлах бодлогын дагуу үйлдвэрлэлийг хөгжүүлэхийн хамт хөдөө аж ахуй түүхий эдийн үнийг илүү үнцэнд хүргэж, экспортод гарах боломжийг нэмэгдүүлэхийн тулд хөнгөн аж үйлдвэрийг хөгжүүлэх хөтөлбөрийг боловсруулан хэрэгжүүлэхээр төлөвлөсөн. Мөн засгийн газрын яамдын бүтэц үйлдвэрлэлийг дэмжиж нэмэгдүүлэх нэгжийг байгуулж өгсөн болно. Улс орны хөгжлийн нэг гол тулгуур болох хүний хөгжлийн асуудал бид онцгой анхаарлаа хандуулж байна. Иргэн бүр эрүүл боловсролтой, ажилтай орлоготой байх нөхцөлийг бүрдүүлэн, ажилгүйд ядуурлыг бууруулан, иргэдийнхээ амжиргааг сайжруулах зорилт арга хэмжээнүүдийг төлөвлөн үйл ажиллагааны хөтөлбөртөө тусглаа. Хүнээ дээдэлсэн хүн төвд бодлогыг чухалчилж, эдийн засгийн хямралт үед төрийн анхаарал дэмжлэгийг бууруулахгүй байхыг зорьсон. Дэлхийн нийтийн өмнө тулгунтсаар байгаа байгаль цагуурын
өөрчлөлтөд дасан зохицох, байгаль орчин дээлтэй ажиллах үг эрхлэх, байгалийн нөөц баялагыг хамгаалах, хомсдлоос сэргийлэх, зохистой ашиглах, нөхөн сэргээх боломжийг бүрдүүлсэн бодлогыг хэрэгжүүлэхээр зорж байна. Улс орныхоо урт хугацааны тогтвортой хөгжлийн зорилтод хүрэхийн тулд бид эдийн засгийн өсөлт хөгжлийн үндсийг бий болгож байгаа хүчин зүйлүүдтэй өөрчлөлт оруулах шаардлагатай цаг хугацаа тулгарсан байна. Монгол Улсын Засгийн газрын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн хөгжлийн гол чиглэл нь эдийн засгийн төрөлжилтийг бүрдүүлэхээс гадна өсөлтийг бий болгож, байгаа хүчин зүйлээ төрөлжүүлэх, бүтээн үр ашиг тулгуурласан улмаар шинжилгээ ухааны технологи, инновацийн хөгжлийн суурийг хөгжүүлэхэд чиглэгдэнэ. Эндээс үүдэн бид үйл ажиллагааны хөтөлбөрөө эдийн засгийн хүндрэлийг даван туулах зорилтыг дэвшүүлээ зогсоогүй, улс орны цаашдын хөгжлийн зүг бодлого, чиглэлийг хэрхэн бүрдүүлэх вэ гэдэг асуудал ихээхэн анхаарлаа хандуулсан. Цаашид урт хугацааны хөгжлийн үндсийг шатаралтай бүрдүүлэх зорилгоор шинжилгээ ухааны технологи, инновацийн хөгжил, үүнийг бусад бүхэл салбарын хөгжил хэрхэн үр бүтээлтэй ашиглаж болох тогтолцоог бүрдүүлэхийг зорих болно. Үйл ажиллагааны хөтөлбөрт тусгагдсан нийгэм эдийн засаг, байгаль орчны хөгжлийн бүхэл зорилт арга хэмжээг хэрэгжүүлэхэд урьдчилсан тойм тооцоогоор 26.9 их найд төгрөгийн хөрөнгө санхүүгийн их үсвэр шаардлагатай гэсэн тооцоолыг сангийн амны ажлын хэсгээс тооцсон гаргасан. Эдийн засгийн өсөлт ихээхэн саарсан, гадаад худалдаа экспортын орлого буурсан, төсвийн зарлагыг хэмнэх шаардлагатай холбоотойгоор засгийн газрын үйл ажиллагааны эхний 2 жилд хөрөнгийн их үсвэр нэлээд хэмжээгээр дутагдах, хүрэлцэхгүй байх эрсдэл өндөр байна. Иймээс эдийн засгийн ямарлыг даван туулах арга хэмжээг аливаа богино хугацаанд авч хэрэгжүүлэн макро эдийн засгийн тогтворжилтыг хангаж, гадаадын хөрөнгө оруулалтыг татах тааламжтай тогтвортой орчин нөхцөлийг бүрдүүлэх нь нэн тулгымтсан асуудал болоод байна. Эдийн засгийн хямралтай байдлыг хурдан шуурхай засч даван туулахын тулд бид ярьж хүмжлэх биш, хийж зүтгэхийг өртөл болгоно. Засгийн газар Монгол Банктай хамтран эдийн засгийн хүндрэлийг даван туулах онцгой арга хэмжээний төлөвлөгөө боловсруулж байгаа бөгөөд уг төлөвлөгөөг Улсын хурлын намрын ээлж чуулганаар хилцүүлэхээр төлөвлөж байна. Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд макро эдийн засгийн болон гадаад зах зээлийн орчинд хөдөлгөөн тааламжтай бос байгаа өнөөгийн нөхцөлд бид тавьсан зорилттой амжилттай хэрэгжүүлэхэд зөвхөн Улсын хурал, засгийн газар, Монгол банк төдийгүй хувийн хэвшил, олон нийт, ард иргэдийн идэвхтэй оролцоо хамтын хүчин чармаалт зайлшгүй чухал болж байна. Монгол Улсын засгийн газрын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөрийг батлах тухай тогтоол батлагдсан гармагц бид засгийн газрын хуралдаанаар үйл ажиллагааны хөтөлбөрөө хэрэгжүүлэх дэлгэрэнгүй төлөвлөгөөг хэлэлцэн баталж хэрэгжүүлэх үйл ажиллагаанда шуурхайлан орохоор төлөвлөн ажиллаж байна. Иргэдэд ядуурлаас аварч, эх орноо өрийн дарамтаас салгаж, эдийн засгийн хямралаас гаргаж, төрийн дампуурлыг засахын тулд хамтын эв хүчээр хамтдаа нэгдэн зүтгэхийг та бүхэндээ уриалж байна. Засгийн газраас өргөн мэдүүлсэн Монгол Улсын засгийн газрын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөрийг батлах тухай Улсын хурлын тогтоолыг хэлэлцэн баталж өгөхийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За, ерөнхий сайд баярлалаа. Одоо хэлэлцэж байгаа асуудалтай холбогдуулж Улсын хурлд гарцсан намын бүлгийн санал дүгнэлтийг Улсын хурлын гишүүн гарцсан намын бүлгийн дарга Эрдэнэ хэлэлцүүлнэ. Эрдэнэ даргаыг эндэрт өрч байна.